За, сайн байцгаана уу? Ингээд миний тусдаа гараад эпизодоо эхлүүлсэн. Анхны өглөө эхэлж байна. За, тэгээд манай ажлаас болохоор ажиллаж байгаа 5 өдөр, одоо 7 хоногийн 5 өдөр ажилладаг. Тэгээд хоолгүй үед болохоор өөрөө шууд юу руу гал тогоо руугаа ороод тэгээд хоол хийгээд идэж болно гэсэн. За, тэгээд өчигдөр орой бас далайх юу өдөр идсэн. Тэгээд өглөөний цай харах уу? Окей. Өглөөний цайнд мэдээж кофе, сүү. Тэгээ сая өөрөө сонгочлоо л доо. Өчигдөр болохоор хоёр талхтай цай уу ирж исэн. Сая болохоор юу авахаасаа мэдэхгүй байж байгаад Оо, Schwarz Schaf дээр гардаг байна гэх. Тэгээд эднээсээ авчлаа. За, тэгээд өглөөний цайгаа ууж уулзацгаая. За, Spazieren хийгээд 5000 алхам ямартай ч хийсэн. Тэгээд өглөөний цайн дээр болсон гүзэлзэн гүзэлзэн мэддэг байсан юм. Тэгээд одоо идэх чинь. Тэгээ гоё өрөөндөө аймар гоё тогтсныхоо, өрөө биш ээ, байрандаа аймар гоё тогтсныхоо дараа гоё харуулж байгаа. Ямартай ч одоо болохоор цаг хэд болж байгаа юм бэ? Алло. Одоо болохоор яг 10 болж байна. Тэгээд гэртээ жоохон байж байгаад өдөр жоохон дулаан орохоор явж. Цаг бол би ерөнхийдөө өөрөө хотоо ерөнхийдөө харсан. Тэгээд би та нарт хайлт мал хотоо харуулъя. Тэгээд одооноос би ганцаараа амьдарч байгаа учраас ер нь бол яг ямар хотод гэдгийг бол хэлэхгүй. Яг ямар хотод, яг ямар манайх ер нь бол жижигхэн тосгон байхгүй юу? Яг тэрийг бол яг бүр яг хаана маань гэдгийг бас ер нь бол хэлэхгүй, жоохон ингээд жоохон нууцлах хэрэгтэй. Энэ маяг safety байдлаа бодоод тэгээд за ямартай ч тэгээд би одоо жоохон зурагт мурагт үзээд тэгээд нэг асуудал нь энийг гэхдээ яг удахгүй шийдэж өгнө л гэсэн л дээ. Миний өрөөнд интернет байхгүй. Тэгээд миний өрөө биш аа, өрөө гэдэг миний байранд интернет байхгүй. Тэгээд сүлжээ аймар муу. Тэгээд яг хажуу талд болохоор Seniorenheim байгаа байхгүй юу? Би болохоор яг ингээд Seniorenheim-тайгаа тэгээд ажилчдынхаа байранд ингээд байгаа. Тэгээд тэгэнгүүт тэнд болохоор интернеттэй, яг миний байранд болохоор интернет байхгүй. Угаасаа хүн байхгүй байсан болохоор тэгээд асуудлыг зохицуулсны дараа бүр гоё болох байхаа ямартай ч. Одоо тэгээд түр зуур баяртай. Zambezi. B. Orinoco oder C. Mekong. Egal, wer jetzt bereit. Eure 30 Sekunden und jetzt. Би гарах гээд гэхдээ өдрийн хоолоо идэж гарах юм шиг байна л даа. Гэхдээ ямар ч сая гарах гэсэн чинь 0 0 ормоор санагдаад би зэсмээр санагдаад тэгээд дээрэс нь бас нарны тос өдр түрхэх хэрэгтэй. Тэгээд түрхчээд тэгээд хоолоо авчаад гарах уу? Бараг идчихэд гарсан дээр өлсөж магадгүй гэж бодож байна. За, бодсон чинь арай л хэтрүүлсэн юм шиг санагдаад байх юм. Ямар харагдаж байгаагаа яг сайн мэдэхгүй байна заа юу ч гэж. Тэгэхээр надад бол яг нөгөө ердийн буддагаасаа жоохон их будчихсан болохоор тэгж байгаа юм аймар дарвайлгацсан юм шиг санагдчих. За, ямар ч тэгээд орж өдрийн хоол авчаад тэгээ өдрийн хоолоо идчихье. Тэгээд нүрээ будах гэж бараг 30 минут боллоо. Тэгээд би угсаа нүрээ нэг сайн будаж чаддаггүй, буддаггүй болохоор ийм л боллоо даа. Өдрийн хоол ирсэн. Би өөрөө ч хараагүй гэхдээ ямар хоол байх нь. Окей. Нэг гоё биш гэхдээ. Аймар гоё үнэртэж чинь. За, хоол идчихэд болъё. За, хоол идчихлээ. Энэ хараа, энэ Козиол гээд өө энэ хараа будаг болгосон юм шүү дээ. Германы юу? Ингээд пивораар юм хийдэг. Таньдаг кино гараад байх юм. Хөөрхөн хүүхэн билүү? За би одоо гараа явж байна. Жоохон алхана. Йоо, 10 сарын сүүл, одоо 11 сар болоход 2 хоног дутуу байгаа мөртлөөсөө аймар дулаахан биш. Дэлхийн дулаал бүр аймар болж байна. Энүүгээр явахаар бүр нэг юм оюутны төвд алхаж байгаа юм шиг аймар их хүнтэй нас. Би уул нь жижигхэн юу гэж бодсон. Тосгон гэж бодсон. Тэгсэн чинь үгүй бололтой. Аймар их хүнтэй маа. За, оройн хоол ирсэн. Мөн киноны цаг эхэлсэн. Төмөстэй өндөгтэй салат. Тэгээд үлдсэнийг нь болохоор өөрөө сонгосон аймар гоё, манай байрны юу аймар гоё ааштай. Ер нь манай ажлынхан тэр чигээрээ аймар гоё ааштай. Тэгээд манай байрны одоо комендант гэх юм уу, юу гэж хэлэх ёстой болоо. Тийм, тэр бас аймар гоё ааштай. Тэгэл чи алин түг гэл тэгэл тэгээд наах тийш ийм йогурт өгсөн. Тэгээд одоо киногоо үзээд тэгээд унтана даа. The next day. Вау, за. Ингээд миний хоёр дахь өглөө эхэлж байна. Өглөөний цайгаа авч авсан. Бас өөрөө сонгосон. Өчигдөр угаасаа гэхдээ манай байрны комендант гэх юм орж ирснээс асуусан. Тэгээд идэх юмнуудаа л ерөнхийдөө өөрөө сонгоцсон. Хоолн дээр, өдрийн хоолн дээр юу идэх үү, орой хоолн дээр юу авах уу гэд угаасаа надад асуусан. Тэднүүсээ бол ер нь бол сонгоцсон. Тэгээд өглөөний цайгаа уух гэж. Нараа өчигдөр нөгөө Халлоуинаар 151 хүн нас барсан гэж шин. Werden die Symptome manchmal sanfter. Aber es gibt auch Menschen, die nach durch ausgelöst durch eine Enge, durch ein Geräusch, Нэг өглөөний гоё цэвэр агаар оруулах гэж онгойлгож. ausgelöst werden, dann beginnen eher die Symptome wieder neu. Das heißt, sie werden reaktiviert. Das heißt also, die Zeit selber. Миний өрөөнд одоогор интернет байхгүй байгаа учраас би интернет орохоор энэ коридортоо сууж байна. Та FM-ээр явж байгаа дууг сонсож байна уу? Итгэж чадамгүй ийм гоё байдаг юм уу, хайртай гэсэн үнэн гэсэн дурлсан гэд намайг зөвлөхөн үнсгэж чинь зүг юм шиг байсан, зөвхөн чамд л зүрх минь итгэсэн. I love you, I miss you. Зүрхийг чинь сонсож байна. Хайраас өөр юу ч сонсогдохгүй байна. Халуун наран сэлцэгтэй бид аз жаргал руу нисэж байна. Оо. Тоглосон юм аа. Аймар лаг гүйдэг баатар болоод гүйсэн чинь. Гэхдээ би сая замдаа зөндөө дасгал хийсэн л дээ. Гэхдээ гүйсэн чинь аймар амьсгаад чинь. Аа. Гэхдээ зогсож болохгүй. Тийм бол цанга татчих чинь. Тийм болохоор цааш нь үргэлжлүүлээд гүйх хэрэгтэй. Йой. Үхлээ. За. Гүйж алхаад яваад аав ээжтэйгээ утсаар яриад ажил ажиллаа харуулчаад тэгээд одоо буцаад гэр лүүгээ алхаж байна. Ороод сайхан киногоо үзэл утсаа цэнэглээл байж да. Хай. За. Оройн хоол биш ээ. Өдрийн хоол. Хоолндоо явчхаад идлээ. Тэгээд хоолоо аваад ирсэн, харах уу? За. Ийм хоол байна. Тэгээд мэдээж наах тийштэй. Би нөгөө нэг юу идэж чаддаггүй байхгүй юу? Нэг юм бүтэн билүү, тэрийг идэж чаддаггүй байхгүй юу? Тэгээд би ер нь бол дандаа йогурт авч байгаа. Яагаад гэвэл тэр аймар хэтэрхий аймар нялуун. Тэгээд за ямар ч хоол идцгээе. Аймар гоё халуун бас аймар амттай харагдчихэв. Энэ жоохон борц багатай л тий. Гэхдээ яг зүгээр. Den Kletterei Einbrecher. Er brach durch das Oberlicht der Küche, flog auf das Flaschenband und rammte sich das Küchenmesser in die Wade. Энэ кино гарч.